шинэ гарч байгаа 2012 оны шинэ оны мэндийг хүргэж байна. Тэгээ улсыг хурлдах ардчилсан намын бүлэг 2012 оны бүлгийн хамгийн ихнийхээ хуралдааныг хийж дуусглаа. За бид бүхэн энэ 7 хоногт хилэлцгээр төлөвлөж байсан асуудлуудаас 3 асуудлыг өнөөдөр хилэлцгээр төлөвлөсөн. За эхний асуудал бол ашигт малтмалын хайгуулын тусгай зөвшөөрөл шинээр олохыг хориглох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын ерөнхийлөгчөөс санаачилсан хуулийн төслийг бол хилцлээ. Та бүхэн мэдж байгаа энэ чиглэлийн зохицуулалтыг урд нь бол тодорхой хугацаа тавьж бол 2 удаа хийсэн. За 3 дахь удаагийн зохицуулалтаар ашигт малтмалын тухай шинэ хуулийг батлалтал энэ хуулийн үйлчлэлийг хэвээр үргэлжлүүлж байя гэдэг энэ саналыг гаргасан. За тийм учраас эхний ээлжинд бол 12 сарын 31-нд бол хуучин хуулийн үйлчлэл дуусж байгаа. Тэгээ энэ хууль батлагдах хугацаанд ямар ч байсан хуулийн хийдэл гарахгүй үднээс энэ шинээр баталж байгаа хуулийг 2011 оны 12 сарын 31-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөх нь зүйтэй гэдэг саналыг бол ардчилсан намын бүлгээс бол гаргаж байгаа. За тэгээд энэ хуулигаа бол баталцахад хайгуулын лиценз бол ямар ч байсан шинэ хууль ашигт малтмалын шинэ хууль баталтал гарахгүй байхаар энэ зохицуултыг явж байгаа. За ашигт малтмалын шинэ хуулийн хувьд бол энэ хуулигаа яралтаа өргөн барихын зүйтэй гэдэг дээр бүлгийн гишүүд санал нэгдлээ. Тийм учраас ерөнхийлөгчийн тамгын газар дээр энэ шинэ хуулийн төсөл бол боловсруулагдаад дууссан гэдгийг өнөөдөр тамгын газрын дарга Батуулга дарга танилцуулсан. За энэ хуулийн концепцэд бүлгийн санал дүгнэлтийг оруулах, за мөн хуулийн концепцийг илүү боловсронгуй болох үүднээс бид бүхэн бас нэр бүхий 3 гишүүнийг гаргаж энэ хуулийн концепц дээр бол бас ажиллах энэ бас шийдвэрийг бүлгийн хуралдаанаас бол гаргалаа. За ингээд энэ хуулийг дэмжиж хэлэлцүүлэх зүйтэй гэдэг дээр бүлэг санал нэгцээ. За боловсролын тухай багц хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл байгаа. За боловсрол соёлын шинжилгээ ухааны сайд өөрөө олонхын бүлэг дээр энэ хуулийнхаа концепцийг яриад бүлгийн хуралдаан дээр орж ирэх боломж гараагүй учраас энэ хуулийг бүлгийн дараагийн хуралдаанаар хэлэлцэх зүйтэй гэдэг ийм шийдвэр бол бүлэг гаргалаа. За 3 дугаар асуудал бол ихэд урамшуул олгох тухай хуулийн төсөл байсан. За улсын их хурлын нэр бүхий гишүүд санаачлаад 3 дахь хүүхдээс ахуулаад 4 дахь 5 дахь 6 гэдэг ингээд олон хүүхдтэй ихүүдэд хөдөлмөрийн үйлсний тодорхой хэмжээгээр одоо ихүүдэд урамшуул олгоё гэдэг ийм хуулийн төсөл бол санаачилсан байсан. За бүлэг энэ хуулийг хэлэлцээд зарчмын хувьд ардчилсан намын бүлэг бол одоо маш нэлээд тийм концепцийн чанартай өөр санал гаргалаа. Энэ юу гэхээр зэрэг бид бүхэн шинэ оны өмнөхөн улсын их хурл дээр 3.5 жил хэлэлцээд сонгуулийнхаа хуулийг баталсан. Энэ сонгуулийн хуулийн үйлчлэл одоо өчигдрөөс эхлээд 1 сарын 1-ээс хуулийн зарим заалтууд бол шууд үйлчлэж эхэлж байгаа. Энэ нь улсын их хурлын сонгуульд нэр дэвшигчид бусдаа шударга өрсөлдөх үүднээс ямар нэг байдлаар давуу байдал үүсэхгүй үүднээс нэлээд энэ нийгмийн халамжийн чиглэлийн амлалтуудыг, энэ чиглэлийн ажлуудыг мөн бас тодорхой асуудлуудыг бол хориглосон байгаа. Тэгээ ингээд хуулийн хугацаанд одоо хуулийн зарчим үйлчлэж эхэлж байгаа энэ хугацаанд сонгуул бол одоо хагас жилийн хугацаа байна, 6 сарын хугацаа. Цаашид ер нь улсын их хурлаас болон засгийн газраас нийгмийн халамжийн чиглэлээр сонгогчдын одоо санаа сэтгэл татах зорилтоор том нийгмийн халамжийн болон популист шийдвэрүүдийг гаргахгүй байхын зүйтэй гэдэг дээр бол ардчилсан намын бүлэг өнөөдөр шийдвэрээ нэгтгэж гаргалаа. Энэ юу гэхээр зэрэг цаашдаа бол энэ сонгуул болтол ямар нэгэн байдлаар нийгмийн халамжийн чиглэлийн шинээр хууль санаачлах эсвэл өнөөдөр улсын их хурлд өргөн барьсан байгаа хуулиудыг сонгуулийн хугацаа ойртсон энэ цаг үед бол баталж гарах нь бол зохимжгүй юм байна гэдэг ийм үндсэн үндэслэл гаргаж байгаа. За нийгмийн халамжийн бодлогын хувьд бол бид бүхэн 2 том нам 2008 оны сонгуульд оролцохдоо бол бас тодорхой зорилтуудыг амласан. Энэ амлалтаа хэрэгжүүлэх эрх зүйн үндсийг нь их хурл бол сая баталсан байгаа. Тийм учраас энэ ашигт малтмалын том ордуудаас олох одоо хувь хишгийн энэ зохицуулалтаар бид нар ямар ч байсан 6 сар хүртлээр бол нийгмийн халамжийн бодлого бол хүндрэл учрахгүйгээр хэвээр үргэлжлэх болцоотой. Тийм учраас сонгуулийн дараа шинэ их хурл энэ нийгмийн халамжийн бодлогуудыг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх нь зүйтэй, эсвэл шинэ асуудлаа оруулж хилцэх нь зүйтэй гэдэг дээр
бүлэг бол санал нэгдсэн. Бас цаашид бол яг энэ чиглэлийг баримталж ажиллахыг Ардчилсан намаас засгийн газарт сууж байгаа гишүүдтэй бас үүрэг болгосон ийм шийдвэрийг өнөөдрийн бүлгийн хуралдаанаас бид бүхэн гаргаж байна. За ингээд миний хэлэх үндсэн мэдээлэл дууслаа. За бүлэг бас бусад асуудлын хүрээнд өнөөдөр сонгуулийн хууль болон сонгуулийн ерөнхий хорооны зохицуулалтаар хэд хэдэн одоо сонгуулийн ерөнхий хорооны 2 нэр бүхий гишүүд бас энэ хуулийн хугацаанд заасан хугацаанд дуусч өөр ажил шилжсэнтэй холбогдуулж сонгуулийн ерөнхий хорооны бүтцбүртгүүнийг өөрчлөх шаардлага байгаа. За мөн үндэсний олон нийтийн радио телевизийн удирдах зөвлөлийн зарим гишүүдийн хугацаа бол дууссан байгаа. Тэгээ нэр бүхий субъектүүдээс энэ асуудлуудаа шийдэх асуудлуудыг их хурлын удирдлагатай ярьж ойрын хугацаанд шийдвэрлэх энэ чиглэлийг бас бүлгийн хуралдаанаас бус асуудлын хүрээнд бас өгсөн байгаа. За ингээ миний их точ мэдээлэл дууслаа. Асуух асуулттай бол нэмж хариулъя.